Ямар нэгэн сөрөг зүйлс түгээхгүй байхыг уриалсан сагсан бөмбөгийн спорт бол тий нийгэмд шударга өрсөлдөөн, эв нэгдэл эсэхлээд. За Батмандах довтолгоонд орсон Барсболдын эсрэг зүүндээ цэцсэн довтолгоо амжилттай. Хэрэглэн байхгүй, тэмүүлэн байхгүй гэхээр бас бүрэлдэхүүн дутуу орж ирж байна. Довтолгоо амжилттай болсон. Барсболдын дамжуулалтыг хэн илүүрх вэ гэдэг маш сонирхолтой. Отгонжаргал шахаад явсан Биеүчээр илүүрхэн довтолгоо нь амжилттай болсон. Зогтын Отгонжаргал 2-0 багт авчирлаа. Эндрия. За гар дээрээс Миллер бөмбөгийг авсан. Олон за шидэлт нь амжилттай. Багийн 6 дахь оноог авчирлаа. Бөмбөг буцаад таслагдсан. Чулуунбаатар их баяр довтолгоог амжилттай болгосон. 8 Барсболд. За нэг хамгаалагч ямар гоё харгалч ба довтолгоо амжилттай болсон. Батмандахыг өстой нэг. Ер нь бас MVP өрсөлдөөнд одоо бол нэлээн дээгүүр ороод ирсэн байгаа шүү. Довтолгоо амжилттай болсон. Дожилд орж хажуугаас асуулгууд Бэндрия. Ян Миллер аваа шийдсэн шийдэлт нь амжилттай боллоо. Ян Миллер гол өгсөндөө голоос аюултай байгаад байгаа задлсан. Ян Миллер 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Бэндэрьягийн энэ голд өндөр формтой байгаа. Батуяг хөлийн ажиллагаа гоё болсон довтолгоо амжилттай. Өндөр хүчтэй хамгаалалтууд ирэндээ Ян Миллер тоглолтоо байгаа 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Ян Миллер Гарсан шидэлтээ алдсан. FOD-гийн довтолгооны самбарыг доор аваад бэлгүүн тулсан довтолгоо амжилттай. Пэл дээр бөмбөг ирсэн Өсөхбаяр аваа шийдсэн 3 онооны шийдэлт нь амжилттай боллоо. Өндөр хамгаалагчийн эсрэг Хоёр талдаа заслаа дуудсан. Билгүүний эсрэг Батуяг бөмбөгөө нуугаад их хэцүү байдлаас довтолгоо амжилттай. Бөмбөгийг үтэж багтаа хадгалсан Золжаргал 3 оноо шидэлтээ алдсан. Өсөхбаяр шууд нэмээд татгачлаа. Аваад буух юм болов гэсэн. Мөн боломжийн довтолгоо байлаа. Нөгөө талд урагшаа нэг тоглогч гараад ирсэн Өсөхбаяр хоёр нь авч байна. Их хоёрын эсрэг дамжуулалтыг өгсөн Норол Пил дараад явсан алдаатай довтолгооныг амжилттай болгож чадлаа. Чулуунбаатар их хоёр зөрөөд орсон. Их хоёр дундын зайн шийдэлт нь амжилттай болсон. 2-0. Багтаа авчирлаа. 26 дээр Өсөхбаяр гээл те гурвуулангийн ч юм уу их тэгж өндөрс тоглоодсон бол довтолгоо амжилттай болсон. Нэмээд Норол Пил 2-0 багтаа авчирлаа. Дээрэс нь хамаад авчлаа. FOD-гийн олон за шидэлт амжилттай. Одигийг хамгийн том давуу тал. Асланы нөгөө талаар явсан. Ямар гоё хөдөлгөөн бэ? Аа яа. За шүү дээ үнэн гоё хөдөлгөөнүүд. Өсөхбаяр бужигнаан дундаас бөмбөгтэй гараад ирсэн Батуяг ахиа зай гараад ирсэн. Энэ удаа харин шидэлтээ алдсангүй. Мистер Ховч онхрууд заслан авсан. Барс бол ардаа өгсөн Ян Миллер ямар ч эргэлзэх зүйлгүйгээр шидэлтийг амжилттай болгосон. Өнөөдрийн залуу үнэхээр итгэлтэй шидэж байна. Нөгөө талд довтолгоо амжилттай болсон. Вейлер Росс 2-0 алдаа. Доошоо өгсөн За гарын Одиги өндөр хамгаалагчийн эсрэг Одиги довтолгоо оновчтой болсон. Давуулаад хийжлээ. Росс. За Росс түрүүн зөндөөл дуудсан да. Довтолгоо амжилттай болсон. Росс ер нь түшгийн эсрэг заслан авсан. За яг л гоё гаргаад өгсөндөө 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Одиги 2 удаа 3-аас унгалаа тий. Ватару гэл тий. Ааха, Ватару. За тэр гурал байгаа юм биш үү? Түшиг холын зай шидэлтийг гүйцэтгсэн шидэлт нь угаагаад гарсан Жалтангэрдийн Азуу араас орж ирээд буцаа баруун дайраад явсан. За биеэр ч илүүрхэндээ довтолгоо амжилттай болсон. За 3-3-оор олон жил тоглолцсон. Барсболд. За Боки эсрэг ямар гоё дамжуулалтыг тойруулчихваа. Үнэхээр ураатай юм аа Барсболд. Яг нэг тийм класс нийлээ те. Хоорондоо яг ингээд ойлголцсны төвшин ялч нийлээд байна. Нөгөө талд 3 онооны шидэлтийг ирсэн байна. Росс ер нь тоглолтоо байгаа да. Тожилд ойрч руу гаргасан сувсуул 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Тожилд ойрж. За маш тухтай шидлээ. Гартан дээр ирсэн. Одиги 2 ийцэн байгаа. 3 дахь нь амжилттай боллоо. Норол Пел. За дундын зай шидэлтийг үүсгэсэн Пелийн шидэлт амжилттай. FOD-г тэгээд амжилтгүй болсон. За Норол Пок 2 2 өндрөө гаргаад ирсэн байна да. Хөөргсөн довтолгоо амжилттай болсон. Батуйг 2-1 авлаа. Гараад ирсэн шүү. Миллер буцаад Түшиг 3 онооны шидэлтэнд амжилтгүй болсон. Нэмээд 2-0 авч байна. Шидэлтийг мөн ихэр боллоо. Хийж байгаа идэвхтэй хөдөлгөөн эхэлсэнгүй. Өсгөрөөс лавсан Батуйг маш холоос 3 оноо шидэлцээгээр дунжээ. За нэг эсрэг тоглож ил гэж байгаа маань да. Дамжуулалтыг гаргаад өгсөн Отгонжаргал 3 онооны шидэлтэнд амжилттай болсон. Зогтын Отгонжаргал багтаа. Түшиг. За Түшиг бас өнөөдөр оноо авалт. Тэжгэлтгээр нь талбайн өнцөг булан бүр төдийлөн сайн тоглолт харуулж чадахгүй байсан. Энэ удаа Азбаярын 3 оны шидэлт. Өдиги. За дахиад Барс бол гар дээрээс аваад энэ удаа дундаа шидэж байгаа байна. Шидэлт амжилттай. Ямар нэгэн алдаа байхгүй гэж үзсэн юм байна. Зүүн довтолгоо оновчтой болсон. Өдиги 2-0 багтаа авчирлаа. Өдиги Миллер зүсээд гүйсэн дээр их холоо самбарцсан. Ямар гоё мэдрэмжтэй төгсгөл вэ. Баруун нэвтэрээд явсан довтолгоо оновчтой нэмэлт нэг шидэлтийг Рейли Росс хийхээр боллоо. Барс болтын хувийн хоёр дахь алдаа. Хотыг түүнийг хамгаалж Ян Миллер тойрж гараад ирсэн. Шалаад өгсөн дамжуулалт Зөгтөө Отгонжаргалын хамгаалалт хангалтгүй байлаа. Ялчгүй байрлалын давуу тал. Отгонжаргал дээр ирсэн Отгонжаргал их хэцүү байдалд яваад орсон. Будтай талбар өсгөө хоёр үлдээсэн товчхон амжилттай. Бөмбөгийг оруулчлаа шүү. Ян Миллер 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Үнэхээр шидэлттэй байгаа даа. 3 онооны шидэлт нь амжилтгүй болсон. Хоёр дахь боломжийг үүсгээд 2 оноог өсгөөр авсан. За Миллер будагтай талбайг онгойлгосон довтолгоо амжилттай. Нөхөх хамгаалагч байдаггүй дээ. Цаграх унагсныхаа дараа дасгалжуулагч руугаа сэлгээ сууя гэсэн хэл хэмжээг харуулж гаргацсан. Магадгүй скор заслаамад явсан Ян 3 онооны шидэлт нь амжилттай болсон. За 2 оноо байж магадгүй. Будагтай талбайд өндөртөө хатгуулж чаддаггүй дээ. Барс болт 3 онооны шидэлт нь амжилттай боллоо. Ямар гоё татаад, ямар гоё шидэлт. Давлаад өгсөн Норл дээр бөмбөг ирсэн довтолгоо амжилттай болсон. За Азийн хоёроос тэр будагтай Барс бол нэг хийцэн. Миллер сус бол 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Ян Миллер хүний илүүтэй довтолгоонд орсон, өөрөө дайрчиж байгаа юм байна. Довтолгоо амжилтгүй болсон. Рейли Росс байрлалын давуу талыг нэмэлт. Ток өсвөр доор дуудсан бөмбөг Норл Азагийн эсрэг довтолгоо нь амжилттай нэмэлт нэг шидэлтийг Норл Пел хийхээр боллоо. Оновчгүй хоёр дахь боломжийг үүсгэж чадсан Түшиг өөрөө довтолсон довтолгоо оновчтой болсон. Сая тэр Батуйг давуулж өгсөн дөө. Батуйг маш хэцүү байдлаас шидэлт амжилттай. Харагдж байна да. Отгонжаргал дайраад явсан хоёр дахь хамгаалагч ирсэн. Довтолгоо нь хамгаалтанд орсон. Өөрөө бөмбөгийг авсан. Довтолгоо оновчгүй нэмээд өндөрлөө. Бог 2-1 авсан. За зүүн дээр нууж ороод явах газаргүй болсон. Бэндэрья ямар Батуйг маш гоё хөлийн ажиллагааг үзүүлсэн. Хувилбар за голд өгсөн бөмбөг нь таслагдсан. Урагшаа нэг тоглогч гараад ирсэн. Батуйг довтолгоо амжилттай болсон. Багийн 85 дахь оноо. Хүлээд хатгачлаа сая. Батуйг хамгаалагчаа суулгаж байгаа дундын зай шидэлт амжилттай болсон. За зүүнгийн Батуйг хийштэй. Барсболт 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Чухал үед, чухал мөчид Барсболт дамжуулалтанд таслагдсан. Рейли Росс нэг эсрэг нэг их хоёрын хамгаалалт. За гоё биедээд зай үүсгэсэн. 2 оноог авлаа. Чи эсрэг шидэлт хийх бас хэцүү дээ. Хурдаараа илүүрх гэж үзсэн дамжуулалт. Довтолгоон дээр хаалт амжилттай болсон. Довтолгоо оновчтой боллоо. Нурд нэг хүн байгаа. Ян алхамт хийсэн довтолгоо оновчтой болсон. Ян Миллер. Шонхрууд Өсөхбаяр өөрөө шидэж байгаа юм байна. Өсөхбаярын холын зай шидэлт амжилттай болсон. Дээр гарч ирсэн Аз хоёрын эсрэг хөдөлгөөн дээр зөрөөд Бокод тулсан. Бок энэ дээр за хоёр хамгаалагчтай тоохгүй явлаа да энэ үед үзэгчтэй эскорт. За ингээд хасын өлгүүд багийг лигийг тэргүүлэгчдийг Хов чонхрууд баг хожсон маш сонирхолтой тоглолт болж өндөрлөө. Оноо авалт ихтэй 96 91.